Европчууд гурилыг шин алт химээ нэрийдэх болжээ. Өвсгөл амрах зардал Турк улсад 5 хоног аялагтаа тэнцэнэ. Ерөнхий сайдын амлаж байсан төлөвлөгөөтэй залуу сургуулийн ажил эхлэхгүй байна. Соц өмчлөгчдийн холбооны үйл ажиллагааг цахимаар хянах боломжтой болжээ. Тендерийн шинэ хууль хэрэгжиж эхэллээ. Оройн төргий цаг 7:10 мэдээ эхэлж байна. Анхаарлаа татна. Мэдээллийн хөтөлбөр өнөөдөр Монгол улсын хүнсний хангамжийн чухал бүрэлдэхүүн хэсэг болох Улаан Будаан тариалалтын талаар сэдвийг онцолж хөндөж байна. Дэлхийд даяар гурилын үн нэмэгдэж нөхцөл байдал хямрахыг урьдчилан тооцоолж байхад Монгол улс хэрхэн бэлтгэл хангаж байгаа тухай мөхтөл сурвалжлаад ирчээ. Ерөнхийлөгч хүртэл хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөн зарлаад байгаа энэ үед тариалалт эрсдэлгүй аюулгүй үргэлжлэх нөхцөлийг бүрдүүлж чадж байна уу мөхтөлөө? За өнөөдөр манай улсын тариалангийн салбарт яг ямар нөхцөл байдалтай талаар мэдээллийг хүргэе. За манай улсын газар тариалангийн салбар дотоод осоо зөвхөн ажиллах хүч болон за тариалалт хийх газраал хангадаг. За харин тариалалт хийхэд шаардлагатай техник томд хөрөмж болон за бордоо ургамал хамгааллын бодис зэргийг Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад ард улс за хоёр хөршөөсөө импортоор авдаг. За гэтэл өнөөдөр хил гайлын асуудал за мөн Орос Украины дайны асуудлаас үүдэн тариалт хийхэд шаардлагатай бордоо ургамал хамгааллын бодис болон техникийг одоо авч чадахгүй байна. За хүнсгүүдэд аж ахуйн хөнгөөлт үр яамны мэдээснээр өнөөдрийн байдлаар тариалалт 92% үргэлжилж байна. За гэхдээ тариалалт хийгдсэн ч тариаг ургуулах бордоо хортон шавж зэрлэг ургантаас хамгаалах ургамал хамгааллын бодисгүй бол ургац авах боломж бараг байхгүй юм байна. За өөрөөр хэлбэл бид ирэх намар Улаан Будаан тариалтынхаа 30-50% алдах эрсдэлтэй. За хэрвээ ийм нөхцөл байдал үүсвэл дотоодынхоо гурилын хэрэгцээг хангах чадахгүйд хүрхнээ. За энэ тухай тариалалтчдын үндэсний холбоо ингэж ярьж байна. Шоямны элитэг бол 330,000 гадван Улаан Будаа тарилаа гэж байна тийм ээ. Гэвч энэ зөвхөн одоо ингэ дусч байгаа юм биш. Одоо бид энэ үед нэгдүгээр ногмол өөрөө амьд организм учраас өвчнөттэй байдаг. Өвчнөттэй тэмцэх ёстой. За хоёрдугаарт нь хог ургамалтай байдаг. Хог ургамалтай тэмцэх ёстой. Хог ургамалтай устгах ёстой. А гуравдугаарт нь тодорхой хэмжээний хортон шавжтай байдаг. Тэгэхээр зэрэг эдгээр бодисууд эдгээр тийм ээ бүтээгдэхүүн маань хэрэгтэй ингэ хасчих юм бол бид энэ арга хэмжээг авч чадахгүй байх нь шүү дээ. Тэгэхээр зэрэг бид ургах цаа ер нь 30% алдах эрсдэл байна гэж ингэж ойлгож байна. Тариалангийн компаниуд тарилт эхлэх гэж түншүү байхгүй ургамал хамгааллын бодис хангамж нийлүүлэлтийн компаниуд нөгөө юм дээр зүйлсүүдээ мэдээж авчих боломжгүй хангамж нийлүүлэлт хийх боломжгүй зэрэг нөхцөл байдлууд үүсэл ингээл эхлэхэд 5 сарын нэгний байдлаар тарилттай хувь маш бага хөвтэй л орсон л тоо. Одоогор бол одоо ургамал хамгааллын бодисудаа бид нар нэгтгэхэд ингээд бүх хэрэгцээтэй ургамалтай шаардлагатай шимт хижээл хамгаалах ургамал хамгааллын бодисуудыг хэрэглэг нэвтрүүлж чадвал мэдээл бид нар дотоод хэрэглэг хангах боломжтой. Тэгвэл бас дахиад нэг асуулт тань мөхтүүлээ. Тэгвэл хүнсний хангамжийн яг чухал бүрэлдэхүүн хэсэг болоод байгаа энэ Улаан Будаан тариалалт энэ жил манай улсад хэр хэмжээтэй байгаа юм бэ? За манай улс өнгөрсөн жил нийт 380,000 га талбайд тариалалт хийсэн. За үүний 366,000 гаат нь бол Улаан Будаа тариалсан юм байна. За энэ жилийн хувьд тэгвэл 333.5 мянган гаат Улаан Будаа тариалсан байна. Дэлхийд дахинд хүнсний хямрал нүүрлэх нь хэдийн ойлгомжтой болж хоёр хөрш хүртэл одоо бордоогоо экспортлохоо болж өөрсдийнхөө дотоодын нөөцийг бүрдүүлж хийсэн байхад Монгол улсын тариалалт өнөөдөр буурч байгаа нь үнэхээр анхаарал татаж байна. За гэхдээ нэг нааштай мэдээ гэвэл Оросын холбооны улс гадагшаа экспортлохоо болсон азотын бордоог манай улс авахар тохиролцсон гэж салбарынсад хэлж байгаа юм. Оросын холбооны улсаас бол азотын бордоогоо одоо энэ Украинд улс болтоогоор хөдөөж гаралтай бүтээгдэхүүн экспортлохгүй гэсэн. А гэхдээ бид нар хавар одоо гадаад төргийн явраад амжилт авсан газар Оросын холбооны улстай хүн хөдөөж байгаа одоо манай яам бид нар харилцаа олгосны үүднээс 10,000 тонн азотын бордоо 10 өдрөөс нэр бүхий 10 өдрөөс нийлүүлэхийг Оросын холбооны улс зөвшөөрсөн. Энийг манай аж ахуйн нэгжүүд оруулах хэрэгтэй.
энгийнхээ гүрээнд аж ахуйн нөхцөлтэй холбож өгөөд тухайн үед үүсчихсэн төлбөрийн саатлын Монгол Улстай хамтраад үзүүлж хэм шийдлийг гаргаад энэ асуудлыг цаг үед нь шийдсэн учраас хаврын тариалт ихэлсэн. За энэ жилийн нийт тариалалтад нийтдээ 10,000 тонн бордоо шаардлагатай байгаа. Гэтэл өнөөдрийн байдлаар ердөө 1,700 тонн бордоо нийлүүлэгдсэн импортоор орж ирсэн байгаа нь үнэхээр хангалтгүй байгаа гэдгийг тариалал эрхлэгчдийн зүгээс бол хэлж байгаа. За азотын бордоо бол 1 га-аас авах ургацын хэмжээг 80% нэмэгдүүлдэг. За харин фосфорын бордоо буюу чанартай ургац авах бордоог бүгд найрамдах Хятад улсаас импортлдог. Гэтэл Хятад, Орос аль аль нь өнөөдөр эдгээр бордоог экспортлохоо болсон. За товчхондоо Монгол улсын тариалал эрхлэгчид энэ зуны одоо тэнгэрийн ааш аягаас шалтгаалж ургацаа авах нь тодорхой болж байна. За мөн үүнээс гадна нэг тулгамдж байгаа техник асуудал бол өнгөрсөн хавар 1800 төгрөгөөр төгрөг байсан дизель түлшний үнэ өнөөдөр 3800 төгрөг болж нэмэгдсэн байгаа нь асуудал дагуулж байгаа. Тариалангийн талбайд хөдөлж байгаа бүх техник хэрэгсэл тоног төхөөрөмжний үн яг өдийн хэмжээгээр нэмэгдэж байна гэж хэлж олно. За харин манай засгийн газар яг бодит байдал асуудал ийм байхад эргэжчил бид гурилын үн нэмэгдэхгүй гэдэг байр суурин дээрээ баттай зогсож байна. Бүрдүүн ярих хугацаа бол одоо энэ чинь дөнгөж тариал дуусч байна. Тариалтын хугацаа мөн дуусч байна. А нөгөө талд манай хөдөөж байгаа дэмжих сандар 60,000 тонн улаан бодоо нөөцд байна. Гурилын үйлдвэрүүд дээр хангалттай нөөц байна. Тэгэхээр улаан бодоо хувьд бид нар тутагтал үүсэхгүй. А гурилын үед одоо үнийн үед хамгийн тогтвортой сүүлийн 5 жилд хамгийн үнийн өсөлтийн тогтвортой байгаа бүтээгдэхүүн бол гурил. За ямар нэгэн ийд шид Монголын газар тариаланд нөлөөлдөггүй юм бол буудай ангүн нэмэгдэх нь хэдийнэ тодорхой болсон. За тэгвэл яг энэ нэгзэгтэй цаг үед зөвхөн салбарын яам төдийгүй засгийн газар одоо бүрэн бүрэлдэхүүнээр анхаарал одоо хандуулах шаардлагатай хэрэгцээтэй ийм цаг үе байна. Мэдээлэл өгсөнд баярлалаа мөгтүүлээ. Тэгэхээр Монгол улс төдийгүй дэлхийд дахин энэ намраас эхлэн үр тарайны хямралд орж үнэтэй гурил будаа идэх нь тодорхой болоод байгаа юм. Орос Украины дайнаас үүдэлтэй хүнсний хямралын асуудлыг нэгдсэн үндэстний байгууллага болон дэлхийн улс орнууд анхааралтай аваад баггүй хугацаа өнгөрч байна. Украины хувьд дэлхийн үр тарайны нөөцийн 10% дангаараа хангадаг. Тодорхойлбол Орос Украин нийлээд дэлхийн үр тарайны экспортын 30% бүрдүүлдэг. Гэвч зүүн Европын бүс нутагт болж байгаа үйл явдал ийхүү дэлхийн томоохон үр тарай экспортлогч хоёр орон экспортоо гаргаж чадахгүйд хүргээд байгаа юм а. Тухайлбал хамгийн сүүлийн үеийн мэдээгээр гэхэд хар тэнгисийн усан бомбтыг хааснаас болоод Украинаас 22 сая тонн үр тарай гарч чадахгүй гацаад байна. Дайнаас өмнө хар тэнгисийн бомбтоор Украины үр тарайны экспортын 90% нь гардаг байсан. Харин үүнээс болж хөгжиж байгаа хөгжингүй орнууд аль аль нь хохирч байгаа юм. Тухайлбал Германд гэхэд гурилыг шин алт гэж зах зээл судлаачид үзэж байна. Өөрөөр хэлбэл үнд хүрч эхлэх нь гэсэн үг юм а. Харин Африкийн орнууд үр тарайны хомсдлоос бүрч илүү их хохирол амсаж өсвөлөнд нэрвэгдэх эрсдэл өндөр байгаа юм байна. Нэгдсэн үндэстний байгууллагаас энэ жил 46 орны 49 сая хүн өсвөлөнд нэрвэгдэх магадлалтай байгааг анхааруулсан. Шинжээчдийн үзэж байгаагаар цаашид нөхцөл байдал яаж ирэх нь зөвхөн дайны уур амьсгал хэрхэн ирэхээс хамаарх юм. Нөгөө талд энэ асуудлыг шийдэхэр Төрх улс олон улсын хамтын нийгэмлэгтэй хамтран идэвхтэй зуучлагчийн үүрэг гүйцэтгэж байна. Тэгвэл өнөөдөр та бид нийтдээ 27 улсад визгүй зорчиж чадна. Нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэлтэй 195 улс дунджаар 50 улс руу огт визгүй зорчтгоо. Өөрөөр хэлбэл нэг улс дунджаар Монгол улсаас хоёр дахин олон оронд визгүй зорчих боломжтой юм а. Энэ тухай онцлог датаг дэлгэр заяа. Аялал жуулчлалын удирдлал нэгэн тэхэлж эхлэв. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бид нар өнөөдөр гадаад паспортын талаар мэдээллийг одоо онцлог дата болон гараа та бүхэнд хүргэхээр бэлдсэн байна. Тэгэхээр дэлгэцэн тарж байгаачлан Монгол иргэн гадаад паспортаараа дамжуулаад 27 улс орон зорчих боломжтой. Тэгэхээр энэ улс орнуудыг та бүхэн дэлгэцэнд л харж байна. Гэхдээ энэ 27 гэдэг тоо бол дэлхийн дундажтай харьцуулахад тийм ч их тоо биш. Өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэлтэй нийтдээ 195 улс байна. Тэр 195 улсын дунджаар 50 улс оронд визгүй зорчдог. Тэр визгүй зорчдог 50 улс байна гэдэг чинь ойролцоогоор нэг улс дунджаар Монгол улсаас хоёр дахин олон улсад визгүй зорчдгоо гэсэн үг. Америк нэгдсэн улс гэхэд 112 улсад визгүй зорчиж байна. Тэр улс дотор нь Монгол улс ч гэсэндээ бас багтдаг. Тэгэхээр Монгол улсын энэ 27 улсад визгүй зорчиж байгаа гэдэг энэ тоог юу хязгаарлаж байгаа юм бэ гэдэгт өнөөдөр хэдүүлээ танилцъя. Дараагийн графикаас хэрэв харах юм бол
Энэ эдийн засаг дотоодын нийт бүтээгдэхүүн нь визгүй зорчих улс орны тоотой шууд хамааралтай байгаа нь харагдаж байна. Тэгэхээр улс орны эдийн засаг томрох тусам визгүй зорчиж байгаа улсын тоо дагаад нэмэгдэж байна. Дараагийн графикаас жишээг нь ингээ харуулах юм бол энэ улаан нь бол Америк нэгдсэн улсыг бол харуулж байна. Тэгэхээр Америк нэгдсэн улсын нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн ойролцоогоор 63,000 ам доллар. Тэгэхээр энэ 63,000 ам доллартай харьцуулаад энэ 112 улсад визгүй зорчиж байна л та. Харин Монгол улсын хувьд хэм бол энэ жижигхэн одоо энэ жижигхэн одоо энэ улаан цэг бол харагдаж байна. Тэгэхээр энэ нь болохоор нь юу илэрхийлж байгаа юм хэр эдийн засаг хэр том байна, төдий чинь олон улсад зорчих боломжтой болно гэсэн үг. Тэгэхээр Монгол улсын хувьд ойролцоогоор Америк нэгдсэн улс шиг тийм их том хэмжээний эдийн засгтай болж ийж одоо 112 улсад зорчино гэсэн үг бол бас биш нь бас энэ графикаас харагдаж байна л та. Та бүхэн графикт анхаарлаа хандуулах юм бол энэ ойролцоогоор 15,000 ам доллар нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 15,000 ам доллар хэрвээ байх юм бол ерөнхийдөө 100-аас дээш улс орон зорших боломжтой болно гэдэг нь бол харагдаж байна. Тэгэхээр Монгол улсын өнөөдрийн дотоодын нийт бүтээгдэхүүн нь нэг хүн ногдох нь 4,000 ам доллар байгаа. Тэгэхээр энэ нь юу гэж хэлж байгаа юм бэ гэхээр бид нар нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнээ ойролцоогоор 4 дахин ихсгэж ийж Америк нэгдсэн улсын хэмжээний олон оронд визгүй зорчих боломжтой болно гэдэг нь энэ датанаас харагдаж байна л та. Дараагийн графикаас. Тэгэхээр визгүй зорчих улс орны тоог нэмэгдүүлдэг өөр нэг өвчин зүйл бол улс орны доктортой байдал гэж байгаа. Тэгэхээр энэ графикаас болохоор улс орон докторгүй байдал нь ихсэх тусам визгүй зорчих орны тоо нь буурдаг. Тэгэхээр улс орны доктортой байдал нь докторгүй байдал нэгсэх тусам визгүй зорчих орны тоо нь буурч байгаа нь харагдаж байна. Тэгэхээр энэ дэтлийн энэ улаан бол энэ Америк нэгдсэн улс. Энэ доотлын энэ бол Монгол улсыг л харуулж байна л та. Тэгэхээр энэ Монгол улс энэ хоёрын хоорондох одоо доктортой байдлын зөрүү нь бол тийм их ялгаатай биш байгаа. Гэсэн хэдий ч бид нар Америк нэгдсэн улс шиг олон орон зорчихгүй байгаа нь үнээс л харагдаж байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бол докторгүй байдал буюу одоо жишээ нь улс орны дотор дайм болч байна уу, хүчирхийлэлээ багасгах ч юм уу, тий. Визгүй орныхоо тоог, визгүй зорчдог орныхоо тоог нэмэгдүүлэхийн тулд энэ докторгүй байдлаа багасгах шаардлага бол Монгол улсын хувьд бол гайгүй байна. Тэрний оронд бол эдийн засгийнхаа хэмжээг томруулж ийж визгүй зорчих орныхоо тоог нэмэгдүүлэх боломжтой гэдгийг өнөөдрийн датанаас бид нар тодорхойлсон. Өдөр бүр ажил хөдөлмөр эрхлэх насны 100,000 залуус гадагшаа гарч ажиллахаар визэнд дугаарлаж байна. Эдийн засаг хүнд хэцүү болсон энэ үед хилийн чанддах монголчуудын нэгдсэн уулзалтыг хилийн чанддах монголчуудын зөвлөл төрийн бас байгууллага зохион байгуулахаар болсон байна. Манай улсын 200 гаруй мянган иргэн хилийн чандд сурч ажиллаж амьдардаг гэсэн албан тоо бий. Тэдний төлөөлөл 800 гаруй залуус ирэх сарын 3-аас 5-ны өдрүүдэд төрийн ордонд чуулах юм байна. Чуулга уулзалт энэ удаад 5 салбар хуралдаантай байх юм. Нэг салбар хуралдаан нь эх орондоо ажиллаж амьдрах боломжийн талаар хэлцэхнээ. Энэ чуулганы хурлаанаас гарсан санал, шийдэл, дүгнэлтийг шийдвэр гаргагчдад хүргүүлнэ гэж зохион байгуулагчдын зүгээс хэллээ. Хилийн чанддах монголчуудын зөвлөл нийгэмд үйлчлэх төрийн бас байгууллагын салбар бүрэлдэхүнд 47 орны 170 гаруй холбоо төрийн бас байгууллага иргэд сайн дурын байгууллагууд нэгдсэн байдаг юм а. Энэ жилээс аялал жуулчлалын салбар иргэн сэргэж байна. Өмнө нь байгаагүй дотоодын аялал жуулчлалын шинэлэг трендүүд ч их гарч байгааг аялал жуулчлалын компаниуд хэлж байгаа юм а. Гэвч дотоодтой аялах зардлын үн тариф энэ жилээс 20-30% нэмэгдсэн байна. Энэ зон Entertainment Festival арга хэмжээнүүд хосолсон ивент аяллын хөтөлбөр илүү тренд болж залуучуудын сонирхлыг татаж байна гэдгийг Join Me цахим аяллын компани хэллээ. Тэдний одоогийн байдлаар entertainment хосолсон 20-р аяллийн багц зарлагдсан байгаа юм. Энэ сарын 25-нд гэхэд Архангай аймгийн Үгийн нуур дээр усан паркийн 100-ны 100 арга хэмжээ зохион байгуулагдах гэж байна. Үгээр тогтохгүй аялал жуулчлалын салбарт олон нийтийн сүлжээнд нөлөө бүхий инфлюенсеруудтай хамт аялах аяллийн шин тренд бий болж байгааг хэлж байна. Илүү сүүлийн үед нөгөө нэг юм entertainment-ийг аялал жуулчлал хосолсон зүйлүүд маш их болж эхэлж байна тий. Жишээ нь гэхэд бол одоо фестивалууд болж өндөр болж эхэж байна тий. Одоо Тэрхийн цагаан нуурд нэг болох шинжтэй байна. Цинхэртэр болно гэж, нэлсэн цагаатай болно гэж, хөвсгөл болно гэж, цагаан сонгогдор болно гэдэг ч юм уу. Тэгэхээр ингээд илүү ивент тал руугаа илүү хөгжиж байгаа гэсэн үг. Одоо хосттой хамт аялаад, тухайн хүний мэдрэмжтэй хамт аялаад ийм концептууд явж байгаа. Тэгээ дараа дараа чи хүмүүс ихсээ одоо манай дээр
яг түүний элдгэр аялжуулалтын байгууллагууд болон инфлюенсерүүд аялуудаа үүсгэж эхэлж байгаа гэсэн. Энэ нь өөрөө маш сонирхолтой болоод илүү одоо аяллийн төрөл зүйл нь ихсэж байгаа. Илүү их одоо гүнзгий одоо яг гэдгийг хүн зөвхөн одоо ер нь бол ковидын дараа нэг тийш аялах сонирм биш болсон. Тухайн газрын экспириенс амар чухал болчиход байна. Хидээ трендчиг хандлагууд өөрчлөгдөж олон сонирхолтой аяллалын шийдлүүд гарч байгаа ч гэсэн дотоодын аялал жуулчлалын үн тариф үнэхээр их гайхшуулж байна. Ганцхан жишээ дуртахад хөвсгөл руу явах 4 өдөр 3 шөнийн тансаг зэрэглэлийн аялал 3 сая 700 мянган төгрөгийн өртөгтэй байгаа бол Турк руу явах 7 өдрийн аяллалын зардал 3 сая 600 мянгатай байгаа юм. Үн ийм байгаа учраас одоогийн нийт аяллалын захиалгуудын 60% гадаад руу явах аялал эзэлж байна. Он гарснаас хойш бид хэд дээр яг юу болж байгаа гэхээр автоондын аялууд маш сайн гарлаа. Тэд тутмаа Турк, Вьетнам аялал маш сайн явсан. Монголын аялжуулалт маань амар өртөг өндөртэй байгаад байна. Яг одоо юу мэдээлэлүүд явжсэнтэй Турк явах юм уу, өвсөл явах юм уу гэдэг нь өөрөө бодит байдал дээр яг жинхэнэ байгаа гэсэн үг. Тэгэхээр илүү автоунд аяллууд бол нэлээд одоо тренд болж улам илүү цаашаа хөгжих байна. Энэ жилээс дотоодын аяллалын ба замралтуудын үн 20-30 хувиар өссөн байна. Тэдэнтэй гэрээтэй ажилтдаг нэг орон нутгийн амралтын гэр 2021 онд 60-100 мянган төгрөгийн үнэтэй байсан бол одоо 100-220 мянган төгрөг болж өссөн байна. Тэгэхээр 2 жилийн өмнө ерөнхийлөгчийн тушаалаар орон сууцны ипотекийн журамд өөрчлөлт оруулж зээлийн хүүг 6% болгосон. Өнөөдөр шин байрны үн нэмэгдэж дунджаар метр квадрат нь 3.3 сая төгрөг байгаа юм. Бэлэн мөнгөөр байр худалдан авах иргэдийн тоо бага. Тиймээс урьдчилгаа 30-40% төлж ипотекийн зээл хамрагдах хүсэлтэй хүмүүсийн тоо нэмэгдэж байгаа юм. Гэхдээ арилжааны банкуд эхнээсээ ипотекийн зээлийн хүсэлтэнд дарагдаж хүсэлт хүлээн авах боломжгүй болсноо мэдгдсэн юм. Ипотекийн зээлийн санхүүжилтийн их үсрийн 60% Монгол банк 40% арилжааны банкуд өөрсдийн их үсрээс гаргадаг. Монгол банкны мэдээлэлээр ипотекийн зээлийн их үсрийг олгох ажил хэвийн явагдаж байгааг хэлсэн юм. Энэ оны эхний 5 сарын байдлаар нийт 233 тэрбум төгрөгийн хөнгөлтэй хүүтэй ипотекийн зээлийг 2845 өрхөд Монгол банк болон бусад банкуудын их үсрээр олгожээ. Харин хаан худалдаа хөгжил зэрэг банкуд өнгөрсөн сараас эхлэн ипотекийн зээл авах хүсэлтийг хязгаарлажээ. Төрийн банк, Голонт банк, Хас банкны тухайд иргэдийн материал авах хүсэлтийг хүлээн авч байгаа хэвээрээна. Гэхдээ 160 сая хүртэлх төгрөгийн зээлэг авахд 6-аас дээш сар хүлээгдэж байгааг хэлсэн юм. Яг 160 сая хүртэл болж байгаа. Ер нь бол яг 6 сарын дараа л болж байгаа гэдэг юм шиг та хэлсэн орж ирэх хэрэгтэй. Манай дадаа юм хууч нөгөөний бидэл жасаатхаа дагаж зохиогдоод ирдэг салдерс гэж ирэх байна. 2020-21 онд ипотекийн контракт ирүүлэн зээл аваагүй байгаа штеп банкудаас одоо яг хөө 6 сарын өнгөрснөөр гүлийн хийх гээд яриад л байгаа юм. Тэр чөл өрч ирэх юм байна уу? Яг багтаа. Орон сууцны үнд барилгын материалын хомсдол үн нэмэгдсэн шалтгаанаар өсчээ. Тухайлбал өнгөрсөн жилийн хугацаанд орон сууцны дундаж үн 1.6-аас 1.9 сая төгрөг байсан бол шинэ нь 2.3-аас 2.8 сая төгрөгөөр үнэлэгдэж байжээ. Энэ онд хуучин байрны дундаж үн 2-оос 2.2 сая төгрөг, шинэ орон сууцны дундаж үн 3.3 сая төгрөг байна. Одоо барилгууд өмнөх онтой харьцуулахад яг 45% илүү өндөр үнээр барагдана л гэж ойлгож байна. Тэгээ одоо байдал бол бүр л одоо хүнд байна. Одоо хятадын ирээний банк бас ингээ хилээ бас тодорхой хугацаагаар хаачлаа. Тэндээс ирэх байсан бүх бараа материалууд ирэхгүй байна. Оросын албаны улс байгаа энэ тэ байлдаантай холбоотойгоор энэ Европоос ирэх ачаа бараанууд цаатж байна. Ачаа тээвэрлэлт барилгын материалын үн өсөж байгаатай холбоотой цаашид барилгын үн өсөх эсвэл буурах нь одоогоор тодорхойгүй. Харин ийм өндөр үнэтэй болсон үед ипотекийн зээлч орон сууцтай болоход тусалж чадхааргүй болжээ. Ийм нөхцөлд бол барилгын компаниуд их их төслүүд бол зогсож байна. Гордон байшин барьж исэн бол нэг ил одоо барьж ах шийдтэй. Тэгэхээр хайцсангүй яаж юм хэрэг энэ барилгын энэ орон сууц барьж байгаа төслүүд бол яаж вэ? Бараг 50% ерөнхийдөө бол зогсон байдалд орж ийна л гэж ойлгож байна. Ипотекийн зээл гарахгүй байгаа үндсэн шалтгаан бол түрүүний хэлсэн гэрэсэл их үсрэгтэй холбоотой. А нөгөө талд нь бол бас байрны үн бас өсөж байна. Тийм учраас эрэлт нэмэгдээд байна. А их үсрэг хязгаарлагдмал учраас банкуд ипотекийн зээлийг ачааллаа дийлэхгүй их үсрэг хамсдалд ороод байна л гэсэн үг. Бүрээсээ эдийн засгийн хөгжлийн бодлого. Иргэдийн ажлын байртай орлоготой болгож бид 30 жил чадсангүй. Тийм учраас өнөөдөр дийлэнх нь ядуу байна. Дийлэнх нь халамжид болдуудсан ийм байдлаар амьдарч байна.
байр орон сууцны үн тэнгэрт хадаж ипотекийн зээлийг авах нь өснөөс зүү хааж болохтой адил хэцүү бэрх болсон энэ цагт ерөнхий сайд оюу эрдний хилж байсан залуу гэр бүлийг орон сууцжуулах хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн бол орон сууцны үн хааш ингэтлээ өсөхгүй байх магадлалтай бас олон залуус орон байртай болох байсан гэдгийг зах зээл судлаачид хэлж байла. Угаасаа ч ийм зорилгоор засгийн газар эдийн засгийг сэргээх 10 их найдын хөтөлбөртөө тусгасан байла. Хаул дүргийн 21-р хороо морингийн даваанаас мэдээлэл та бүхэндээ хүргэж байна. 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр 150 мянган айл орон сууц хөтөлбөр эрүүл мэндэд дэмжиж эдийн засгаа сэргээх 10 их найдын цогт төлөвлөгөөний хүрээнд Монгол улсын ерөнхий сайд оюу эрдэнэ яг энэ хүү газарт залуус 1 2 3 дугаар хороолыг барих ажлыг эхлүүлнэ гэдгийг мэдэгдэж байсан. Ингэхдээ ажлыг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга нэмдорчаар ахлуулна гэдгийг бол хэлж байсан. За залуус 1 2 3 дугаар хороолол ашиглалтанд орсноор 18 мянган айл өрх орон сууцтай болох боломжтойг онцолж байсан юм а. Тэгвэл 2024 онд ашиглалтанд орох ёстой залуус 1-р хороолын бүтээн байгуулалтын ажил ямар шатандаа явж байгааг та бүхэн харж байна. Соц өмчлөгчдийн холбооны ажил хангалтгүй байгаа тухай олон оршин суугчид гомдол гаргаж хаана хандхаа мэддэггүй. Угаасаа эргэцүүн үднээсээ оршин суугчид өөрсдөө хяналтаа тавьж өөрсдөө асуудлыг гартаа авах учиртай. Тийм ч учраас одоогоос 7 жилийн өмнө сүүхийг ишилэн болгохоор төлөвлөж шинэ програмд туршин хэрэглээнд нэвтрүүлсэн. Гэвч сүүхийг цахимаар хянах ёстой энэ аппликейшнийг нийт сүүхийн 30% нь хэрэглээндээ нэвтрүүлсэн байна. Олимп хотхонд 1300 гаруй өрх байдаг. Энэ хотхны сөөх өрхөөсөө гадна олон аж ахуй нэгжүүдтэй ажилладаг. Тэд жилийн өмнөөс айл системтэй холбогдсон шилэн сөөхийн системийг ашиглаж эхэлсэн байна. Оршин суугчид аппликейшнээрээ дамжуулж сөөхийн төлбөрөө хэрхэн зарцуулагдаж байгааг харахаас гадна гомдол саналаа ирүүлж хурдан хугацаанд шийдүүлдэг болсон байна. Технологийн шийдлийг ашиглан систем дээр ажиллаа явуулах нь илүү нээлттэй ажиллах боломжийг бүрдүүлж хялбарчилж байгаа ч гэсэн оршин суугчдын оролцоо дэмжлэг хангалтгүй байгаагаас ажил 100% бүрэн явагдаж чадахгүй байгааг сөөхийн зүгээс хэлж байна. Эмчлэгчийн хувьд болохоор сөөх нь яг 100% бүгднгийн хэрэгжүүл юу системээ нэвтрүүлээд хэрэглээд ашлаа явж байгаа. Хувийн тухайн хэрэглэгч буюу оршин суугч өөрөөсөө шалтгаалаад жоохон хойр хандж байгаа. Аппликейшнийг нь татаад одоо шууд сөөхтөгөө холбогдож болдго юм аа. Шууд хяналтаа тавьж болдго юм аа. Мөн ийм одоо төлбөр төлөх, бусад тайлан тооцоо авах, мэдээлэл авах юм нөхцлөөр нь хангагдаж болдго юм аа гэдэг тал дээр жоохон хойр хандж байгаа. За сөөхийг шилэн болсныг ер нь мэдээд нэг 3-4 сар болчихсон. Тийм амар болсон байна. Хуучч ингээд банк юм уу заавч сөөхөр бол тэгээс маань цаа мэдсэн бол тэг шаардлага болчиход шууд хэвтэй яж гад өссөн дурын газараас л тэг гүйлгээ хийгээс үйлчлэг болчихчихэ. Монгол улсад 1600 гаруй сөөх үйл ажиллагаагаа явуулдаг. 1200 нь буюу 90 гаруй хувь нь шилэн сөөхтэй болно гэж гэрээ байгуулсан хэдий ч одоо дөнгөж 30% нь л шилэн сөөхийг ашиглаж хэрэглээндээ нэвтрүүлсэн байна. Үйл ажиллагааны явц удаашралтай байгаа нь сөөхийн санаачлаггүй, иргэд энэ тухай мэдээлэлгүй байгаагаас шалтгаалж байна гэж холбогдох албаныхан хэлж байна. Сөөхүүд маань үндсэндээ гэрээгээ байгуулаад тийм ээ шаардлагатай мэдээллүүдээ бол одоо сонгосон тэр газарлуугаа өгөөд мэдээлэл өгсөн байгаа. Энэ дээр хамгийн их одоо нэвтрүүлэхэд хүндрэлтэй байгаа бэрхшээлтэй байгаа юм юу гэхээр иргэд орсон сөөгчдөр нь өөрсдөө итгэхгүй байна, мэдээлэл өгөхгүй байна. Энгээс болоод сөөх маань өөрөө тэр одоо аппликейшнээ бүрэн нэвтрүүлж хэрэгжүүлж чадахгүй байна гэсэн үг. Тэгээ харахад бол одоо юм хэд ямар үе шаттайгаар энэ систем бүрэн ажиллана сөөхөд нэвтрэх гээд юм хэрэг сөөх биднэртэй гэрээ хийсний дараа орсон сөөгчдийнхээ бүх бүртгэл утасны дугаар энэ бүртгэл мэдээллийг системд оруулах хэрэгтэй байгаа. Гэтэл энэ мэдээлэл дутуу дүнгүүд оршин суугчдаас авах гэхээр зарим цааргалдаг тийм сөөхлөгүүд өгөөлөхтэй ийм байдлууд бас мэдээж байна. Өдөр бүр сөөхийнхөө ажлыг зарцуулж байгаа гүйлгээний төгрөг бүрийг хянах ажлыг хялбаршуулсан цахим боломжийг оршин суугчид өөрсдөө нэхэж хэрэгжүүлэхийг шаардах хэвээр. Ингэж байж шударга зарцуулалт шинэ менежмент хэрэгжих учиртайг сөөхийн дээд зөвлөлийнхэн хэлж байлаа. Тендерийн шинэ хуулиар 2018 оноос хойш төрийн өмчийн хөрөнгөөр баригдаж байгаа байрлалуудад магадлалгаа тогтооно. Авлигатай тэмцэх газрын олон нийтийн зөвлөл мэдээлэл хийлээ.
тэгэхээр мэдээлэлээр хөтөлбөр үргэлжилж байна. Тэгэхээр цементийн үнэ 2020 онд 240 сая төгрөг байсан бол өнөөдөр өглөөний байдлаар 500 сая төгрөг болсон байгаа юм. За гэтэл тендерийн шалгуулалтын ажлын төсөв 2020 оноос өмнөх үнээр одоо хүртэл бодогдсоор байгаа тухай барилгын салбарын хэлж байгаа юм. Бүтээн байгуулалтын улирал эхэлж байгаа энэ цаг үед барилгын материалын үнийг зохицуулж чадаагүй нь хожим олон уршиг дагуулхаар байгаа юм. Цар тахалтай хүнд үе буюу 2020 онд хоёр компани дотоод цемент нийлүүлээд хомсдол үүсгэхгүй үн хөөрөгдөхгүй болоод байсан. Гэтэл энэ жил цементийн 3 үйлдвэр ажиллаж байна. Ягаад цементийн хомсдол үүсэж үн тэнгэрт хадаж байгааг барилга авцамынхын салбарынхан гайхаж байла. Тэдний бүтээн байгуулалтанд ашигладаг бүтээгдэхүүний үн ингэж өсчээ. Одоо бол үнэхээр за хаашаа харж гэдэг шиг л яхаа мэдэхгүй суусах чинь. Ши одоо нэгэд ингэж иймэрхүү юмнууд байгаа чинь. Тэгэл одоо орч штеп төр нэг юм өөрөө яасан юм чи нэг шийдчих хөл гэдэг дараа нэгэл одоо тэр ажил хийж штеп зарим нь бол тэгчих чи гохин штеп өөрөө л орсон штеп бид нар чи хин нэгэн орж ингээд энэ ажилчдын чин цалинтай байлгах гэл одоо ямар ч гэсэн өөрөө шат ашиг машиг бол арилтгүй болж байгаа штеп сүүлийн үед бол хүмүүс тэр хөрөнгө оруулалт оруулалтаа нөх та ямар ч гэсэн энэ шуурганд амьд байе гэд хүмүүсээ нэг хаалтаа байлгая цалинтай байлгая гэл танд дөрөөд байгаа штеп тэгэл ажил үүсгэл 2021 оны 12 дугаар сард улсын хэмжээнд төсвийн хөрөнгөөр хийж буй ажлуудын гүйцэтгэлээс үлдсэн санхүүжилтийг дундын нас нь төвлөрсөн. Дээрх дансан дах мөнгө 2022 онд барилгын ажил эхлэхэд буцаад санхүүжилтээр орж ирэх ёстой байсан. Гэвч одоо болтол компаниудад олгогдохгүй байгааг барилгачдын төлөөлөл хэлж байлаа. 2021 онд энэ онд амжсан барилгатай компаниуд маш хүндрэлд орсон. Яасан гэхээр 20 оноос 5 сараас ингээд ажил эхлэхэд бараа материалын огцом нэмэгдмэт асуусан бид нар. Тус тус захиалагч нараас одоо аймагуудынхаа зас даргын хамгийн газраас бусад яамдаас асуусан байхгүй энэ өндөр үнээр авагдаж таарат байна. Материал одоо яах юм бэ юм уу? Эрсдэлд орох магадлал байна уу гэсэн. Ажлаа хурдан хий, гэрээ хугацаанда ажлаа хүлээлгэж өг. Ийм шаардлагыг тавиад энэ компаниуд бүгд ажлаа хийцэн. Ажлаа хийгээл 5 сараас 10 11 сар хүртэл ажлаа хийж аваад ороод ирэхэд бид нэр ямар шийдэлгүй байсан. Өнөөдрийг хүртэл ямар шийдэлгүй байдал дээр 20 оны 5 сараас авсан бараа материал одоо хэдэн 22 он энэ хүртэл компаниуд хүндрэлд орулж байгаа. Ажилчдынхаа цалин тавьж ажилдаа байлгахын тулд тэд зах зээл дээр нийцэхгүй хэд бага төсөвтэй ажилд ордог тухайга хэлж байсан юм. Энэ бол нууж чадахгүй, нууж болохгүй талд үнэн өөртний дуу хоолойгоо хүргэж бодит байдлыг харуулах гэж 6-7 сар хөгжлийн төв барилга хот байгуулалтын яам, сангийн яамны үүдийг сахиж байгаагаа мөн энэ үеэр хэлж байсан юм. Жил дараалан цар тахал гэж назгаарсан төр засаг энэ бүхэнд дараах шийдлэг олж тендерийн тухай хуульд өөрчлөлт оруулжээ. Төрийн бол орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажиллуулах шаардлага тохиолдлыг нэмэлт өөрчлөлт оруулахдаа одоо он дамжин хэрэгжиж байгаа төслүүдийг нь их хурлаас багтлын төслүүдийн үндэслэлд төсөв төртгийг нэмэгдүүлсэн бол одоо ажиллаж байгаа одоо барилга барьж байгаа компани өөрөө хүсэх юм бол хүсэлтэн дээр нь үндэслээд нэмэлт гэрээ одоо өссөн дүнгээр нь гэрээ байгуулж болно гэсэн. Юу гэсэн үг вэ? 21 онд төр барилгын төсөв төртгөн 2 тэрбум төгрөг байгаад за тэгээ магадл дунд нь бас зураг төсөвт цуугдаагүй ажиллаас болоод одоо 400 сая төгрөгөөр нэмээд 2.4 тэрбум төгрөг боллоо гэж бодох юм бол нөгөө гүйцэтгэж байгаа компаниуд байна. Гэрээндээ нэмэлт өөрчлөлт оруулад 2 тэрбумын гэрээгээ 2.4 тэрбум төгрөг болгон өсөх боломжийг нь бол хуулиар олгосон байгаа. Хөгжлийн төлөө барилгачдын нэгдэл энэ хавар улсын хурлын 88 дугаар тогтоолыг батлуулсан нь бас л хэрэгжилт нь удаан. Аж ахуй нэгжүүдээ хүрч чадахгүй байгаа мөн хэллээ. Бодит байдал дээр барилгачд, замчд ийм хүү хэрхэн туйлдаад унахгүй хүн шиг хичээж байгаагаа хэлж байла. Харин сайхан үгтэй урт гуншинтай хуулийн шинжилэлт 2022 оны 6 сарын 10-нд улсын хурлаар батлагдсан. Энэ хуулийн шинжилэлтийг хэрэгжүүлэхийн тулд 2018-аас хойш улсын төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлуудыг үнэлэх үнэлгээний хороо гарч ажиллах юм байна. Бас л удаашиж назгаарсаар бүтээн байгуулалтын удирдал дуусгах гарцаагүй. Монгол Улсын Засгийн Газар Канадын Торонто хотны уул уурхай ашигт болтвлын чуулга уулзалтанд өргөн бүрэлдэхүүнтэй оролцож загсан байдалд ороод байсан хайгуулын салбарт хөрөнгө оруулалт татахаар ажиллаж байна. Яг энэ цаг мөчтөд давхардаад авлигатай тэмцэх газрын олон нийтийн зөвлөл өнөөдөр уул уурхай тухай холбоотой мэдээлэл хийсэн юм а. Тэдний дурдсан баримтаар бол өнгөрсөн хугацаанд Монгол Улс уул уурхайгаас 143 их найдын бүтээгдэхүүн экспортлоснаас 22 их найд төгрөг улсын төсөвт төвлөрүүлсэн, үлдсэн 121 их найд төгрөг нь гадны дотны хувь хүмүүсийн дансанд орсон гэж байна.
Энэ олон орд газруудыг ашиглаж ирсэн мөртлөө за Монгол улс өнөөдөр гадаад өөрийнхөө хэмжээгээр одоо нэг хүнд 30 сая төгрөгийн гадаад өр оногдож байна. За тэгвэл энэ уул уурхай үр ашиг нь чухам хинд зориулагдаад байгаа юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр уул уурхайгаас олж байгаа орлогын одоо 90% нь тэр лиценз эзэмшигч нэртэй гадны дотны хувь хүмүүс компани халаасанд орж байна. За ойролцоогоор нэг 10 хүрхтэй өгөөтэй хувь нь улсын төсөвт орж байна. За байдал нөхцөл ийм байхад энэ дээрээ дүн шинжилгээ хийж энэ уул уурхай үр өгөөж одоо ард түмэндээ хүртээлтэй Монгол улстай ашигтай хөгжилдөө зориулсан байхаас байхыгаа эхлээд дүгнэхгүйгээр дараагийн удаа одоо асар их лицензийг нэмж олгох асуудал яригдчихэв. 24,000 гаруй одоо сургууль гэж. Сургуулийг би 5 тэрбумээр тооцож байгаа жишг үнээр. Нэлен том 640 хүний судалтай. За эмнэлэг гэхэд 15 тэрбум төгрөгийн одоо тооцож яхад 80,000 эмнэлэг барьчих юм мөнгө улсын төсөвт ороогүй байж гэнэ. Уулуурхан баялагын үр шимийг хүртээмжтэй болгох нь улс орны гол зорилго байх ёстой. Энэ мэт уулуурхайг дагсан авилга ашиг сонирхлын зөрчлөөс болж Монгол улсын тусгаар тогтнол аюулгүй байдал алдагдах хэмжээнд хүрсэн. Энэ шалтгаанаар үндэсний аюулгүй байдлын зөвлөлд шаардлага хүргэж байгаагаа уламжилсан. Харин авилгатай тэмцэх газрын олон нийтийн зөвлөл үүнээс илүү хуулиар хүлээсэн үүргээ хэрхэн биелүүлж байгаа тухай тодруллаа. Энэгээр юу хийж болох вэ гэж тухайлсан. Талаар мэдээллийн хөтөлбөртөө хамт ирсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн сайхан амраарай. Маргааш энэ цагтаа эргэж уулзъя.